үр ашиг бүхий хөгжихийн тулд эрчимжсэн мал аж ахуйн чухлыг онцолдог. Монгол Улсын засгийн газар тариалангийн бүс нутгийг тогтоож олон нийтэд зарласан манай улсын нийт үр тарианы 60% хангадаг Сэлэнг аймаг энэ бүсэд багтаж байгаа юм. Аймгийн хувьд бэлчээрийн бус эрчимжсэн мал аж ахуйг дэмжиж, аж ахуйн нэгжүүд ч жишиг болох үеийн ашиг шим өндөртэй мах сүүний чиглэлийн цөөн тооны үхрийг өсгөж байна. Энэ тухай мэдээг бид Сэлэнг аймгийн зүүн бүрэн сумаас бэлтгэсэн юм. Үр тариа эрчимдсэн мал аж ахуйг хослуулж байгаа газар агро компанийн нийт талбайхан 30-40% нь малын тэжээлд тариалдаг. Энэ нь Оросын холбооны улсаас оруулж ирсэн Грифорд үйлдвэрийн үхрийнх нь үндсэн тэжээл бол тийм байна. Монгол үхрийн махны гарц 50% байдаг бол Грифорд үйлдвэрийн 60% байдаг. Одоо эднийх 600 гаруй үхэртэй тэжээлэл хангалттай сайн бэлтгэгчгүй тухайн жилийнхээ ажлын бараг 60% нугалсанд тооцдог байна. Сайхан эсэглэн амтлаг зөөлийн шүүслэг. Тэгээ энийг идсэн мал бол өвөл одоо манай өхөр өвөл дундаж жилд одоо 700-аас 500-аар тархалаад байгаа байхгүй. Өвлийн одоо хас 30 градус хадгалах уу? Битүүл байх юм байна. Хугацаагүй. Одоо улсын нөөцөд энэ л юмэр шүү. Улсын нөөц тэжээл авах хэрэгтэй. Тэрнээс өвс биш. Саяны нөгөө дарсан гэж байна. Нойтын чив. Хуур өвсөд мэт чинь гидсний өрөөс хөдлөн айгүй удаан босруулах юм гэрэн шүү. Дундаж энэ нэг 680 700 орчим килограмм байна. Тийм. Энэ бүрэн бохнотойх болохоор нэг 300 алга гэрц ярьж байгаа. Тийм 300 гэрц. Монгол өхөр их юм бол ер нь 36 сартай та ихний төлөө гаргаж байхад манай дээр байгаа үйлдвэрийн өхрүүд энэ ийм нөхцөл бол ер нь 24 сартай та ихний төлөө хүлээж авч байна гэсэн үг. Алтан тариа компани сүүний өхрийн хагас эрчимжсэн аж ахуй хамгийн бага хөрөнгөөр боссон гэдгээрээ жишээ болжээ. Эднийх Австралиас сүүний чиглэлийн өхөр авчирч одоо 1200 гаруй болсон байна. Өдөрт нэг үнэ 30 литр хүртэл сүү өгдөг. Сүүгээ дархан сэлэнгийнхэнд нийлүүлдэг юм байна. Монгол улсад Загур ферм ингэж хөгжнө гэдгийг тэд харуулахыг зорьжээ. Ерөөсө тижэл хамгийн чухал тижэлийн яах өгөхлөөр тарьжл өгөн тэ. А тарихгүй бол газар царайлан байхгүй тарьж байхгүй юм бол тэгээ тижэл нь. Тийм учраас ямар ч үнэний ферм тэ ямар ч одоо махны чиглэлээр нь сүүний чиглэлээр хамгийн гол юм ерөөсө газар та таримлаа тарих хэвчээ тижэлээ тарих хэвчээ тэр тижэлээ өгчжил газар хослох хэвчээ тийм ээ. Кластер маягтай. Сэлэнг аймгийн 16 сумыг газар тариалангийн бүсээр тогтоосон. Үүнд зүүн бүрэн сумч багтсан юм аа. Сэлэнг аймгийн ийм бүсэд хонь өхөр сүргүүн энд сүүний өхөр үржүүлнэ. За энд нь мах сүүний өхөр үржүүлнэ. Нарийн наривтэр ноос хоньо үржүүлнэ гэдгээ бол бид нэ тогтооцсон. А энийгэ баримтлаад бид цаашаа. Манай улсын газар тариалангийн гол бүс нутаг Сэлэнг аймагт мал бүхий 4000 гаруй иргэн, за Дархан уул аймагт 2500 орчим иргэн амьдардаг байна. Эдгээр иргэд дээрх жишгээр эрчимдсэн мал аж ахуй эрхлэхэд шаарддагдах дэмжлэгийг засгийн газар бодлогоор гаргаад өгөх юм бол хүнс хөдөө аж ахуй хөнгөө үйлдвэрийн яам хэрэгжүүлэх боломжтой салбарын сайд нь хилж байлаа.